Evet. Hatta сурвалаа төгсөөд үргэлжлүүлээд одоо ажлыгээ гэр бүлээрээ амьдарч байгаа. Бол 2007 онд ирээд сургуулаа 7 жил сурч байгаа ингээд. Тэгээд сургуулаа төгсөөд дахиад үргэлжлүүлээд ажиллаад 5 жил болсон. Ингээд нийтэд 12 жил одоо ажиллаж амьдарч байна. Анх энэ хөтөлбөрийг одоо би бол ирсэн огт мэдээгүй байсан. Гэтэл бас одоо их нэртэйгээ ингээл гэр бүлийн хувьд ингээл бас л толгардаг асуудлаа зөндөл гардаг. Бусад гэр бүл ялгаагүй гардаг. Тийм асуудлуудыг одоо хэрхэн давж гарах вэ? Яаж асуудлаа шийдвэрлэх вэ? Энэ тал дээр бас манай ихнэр айгүй их өөрөө айгүй санаачлагтай маш их юм болж сурч мэддэг. Эхнэр маань нэг удаа энэ хөтөлбөрийн талаар анх олж мэдчихэд эхнэр маань ингээд шууд чихэнд ингээд чихэвч авчраа зүгээр бас сонсгоод намайг унсчих дараг чи нэг сонс хоёлаа энэ хөтөлбөрт оролцсон яа ингээд одоо хоёулаа гэр бүлийн тулд энэ л ийм л арга байна гэж тэгээ бас харс хатан бас сонсоод гэдэл л тэгэл байсан л байна. Сонсныгаа маргааш өглөө нь босч дахиад чинь эхнээсээ сонсч үзсэн. Тэгээд айгүй бас битүүрийн асуудал шийдэхэд бас айгүй бас нэмэр болох юм байна гэдэг. Хоёулаа тэр нь тэгээд яард нөгөө бүртгэлэн дуусгаж байсан болохоор хэвээр гэнснээс бүртгүүл заавал тэгээд хэлбэртээ орсон. Тий. Анх яг орж эхлэх юм бол бүгэн танихгүй хүмүүс ингээл бүх юм аа ингээд дэлгэж яриад гэр бүлийнхээ асуудал ингээд бүх юм ярих гэсэн чинь айгүй сонь санагдвал тэгэхээр яриад ирсэн тийм нэг ярь чадахгүй хэцүү байсан. Тэгээд ингээд хүмүүс хамт оролцож байгаа ингээд хүмүүсийн ингээд яриаг айгүй анхааралтай сонсоод тэр хүмүүс тулгардаг проблем ямар проблем байх вэ? Ингээд айгүй анхааралтай сонсоод байсан. Манай гэр бүлч залгуу байдлах нь тохиолддаг л асуудлууд бүгд тээр ярьж байгаа байхгүй. Манай Моника гэсэн бас энэ амьдралын тасгалжуулагч гэдэг мэргэжлэр мэрэгцсэн. Тэр хүмүүс одоо ярьж байгаа яриаг сонсоод юу болохгүй. Тэрэнд ямар зөвлөгөө өгөх вэ гэдэг ингээд сонсмод л хариу дор нь хэлээл ингээд бүр яг Моника гэсэн тэр зөвлөгөөнүүд маш агай их таалагдаад. Тэгээд уян гатараас энэ асуудлаа шийдвэрлэхэд бас өөрсдийнхээ асуудлыг бас ихэнх талангуу ярих хэрэгтэй байна. Хүмүүсээс ерөөсөө санаа зовох хэрэггүй байна. Энэ чинь бидний асуудал, өөрсдийнхээ асуудлыг шийдэхэд ерөөсөө тэгэж хүн юу гэж бодох бол хүн одоо бусад одоо ямар харагдах бол гэж ерөөсөө огт санаа зовохгүйгээр ярих хэрэгтэй юм гэдгийг ойлгосон л да. Тэгээд яваа яванда хамт оролцож байгаа хүмүүстээ агай их одоо найзууд бас ингээд хоорондоо айгүй дотносоод юм хаалцсан гэсэн айгүй чиглэлтэй болж хэлсэн. Би бас одоо бусад хүмүүст таарцлахад айгүй татгах шагаа. Одоо хамаг юм ингээд дэлгэл яриад ингээд байдаг байхгүй юу. Эргээр манай эхнэр болохоор айгүй одоо хамаг юм их гадагшлуулж ярьдаг. Тэр хоёрын хооронд бас их зөрчилтөө үүсдэг байхгүй юу. За би сонссон ч ингээд сонсоогүй юм шиг ингээд хариу зөвхгүй байх юм аа. Энэ байдлаас болоод бас агай их нэг цохолтой байна. Бас одоо гэр бүлийн донд зөрчилтөнүүд гарна. Тэр зөрчилтөн хорцтой тэгтэл би бүр тоглолцдог ингээд. Тэр маань асуудал үүсгэж байсан. Тэгэхээр энэ хөтөлбөрт орсноор яг энэ өөрхөн энэ өөрөөсөө байгаа асуудлыг одоо шийдвэрлэхийн тулд яах вэ гэдэг аль болох ингээд дотроо болоод байгаа нэг айгүй хаалцгийг хичээдэг болсон. Бас эхнэр маань болохоор бас айгүй надад ярих боломжийг олгоод эсэргээр бас айгүй чимээг намайг сонсох гэж айгүй ингэж хичээдэг болсон. Ингээд хоёр талаас нэг голтой болцгаад ингээд үзэдэг эхлэнгуут битүүрийн харилцаа ч гэсэн улам сайжраад ер нь маш их хурдан үүдэгцсэн. Бас одоо хүмүүс хөтөлбөрт орсноор бас хамгийн одоо надад нөлөөсөн юм гэвэл хүмүүс ингээд өөрийн асуудлыг санаа зовхгүй ярьж чадчихж байгаа нь бас надад байхгүй. Би бас өөрийн асуудлуудыг ингээд
бусад хүмүүстэй хуваалцахад ер нь за яг тийм ямар амттай одоо нэс би нэг хуваалцлагаад ирсэн надад ямар тийм хорг юм болох гэдэг юм тэрийг аймаг болоод бас их хөчлөлтэй гаргаж ирэх хэрэгтэйсэн гэдэг сүултээ бол ингээд бүр яран тэрэндээ халуураад аймаг их ярьдаг болсон юм лээ. Энэ хөтөлбөр ингээд орсноор зөвхөн одоо асуудлаа шийдэх аргыг бас сурахгүй бас нэг сумаар олон туулаар бодох боломж олгож байгаа гэсэн үгтэй. Нэг нь бол ингээд бас одоо өөрсдийнхөө үзэл бодлыг ингээд гаргаж ирээд бас асуудлуудаа шийдвэрлэхэд маш их хүнтэй зөвлөгөөнүүдийг авч байгаа. Бусад хүмүүсийн одоо тэр асуудлуудыг сонсоод өө бид нар ч гэсэн ийм асуудал байдаг. Ер зэн чинь тийм юм байна. Энэ асуудлуудыг шийдвэрлэхэд бусад хүмүүс гэж байгаа зөвлөгөө ч гэсэн айгүйх нөлөөлт юм одоо хүлхээ тусгаж авдаг юм байна гэдгийг ойлгосон. Тэгэхээр хүлт өгөөд байгаа зөвлөгөөг шүүж авчаад бусдыг нь тоохгүй нэ гэсэн үг биш байхгүй. Маш хамт оролцож байгаа гүйлтүүдийн бүтэцэд өгч байгаа зөвлөгөөнүүдийг бүгдийн өөртөө тусгаж авч чадчихаа. Төвлөрийн хувьд юм байна. Бас дээрэс нь ингээд маш одоо дотны тийм гэр бүлийн найзуудыг одоо бас бий болгож чадчих юм тийм. Хэцүү болсон үедээ жишээ нь гэр бүлийн найз юм одоо тэр залуутай ингээд би энэ асуудал асуу ийм асуудалтай болчоод яаж хандвал зүгээр байж юм. Ингээд хоорондоо зөвлөгөө авалцах тийм найзуудтай болж байгаа гэсэн маш таваад болж байгаа байхгүй. Зөвхөн энэ хөтөлбөр энийг бол тусгүй бид нар чинь цаашид ингээд мөнхийн одоо ингээд холбоотой тийм хүмүүс болж хөрж байгаа. Хоорондоо маш их одоо ихтгэлцэлтэй болсон хүмүүс чинь би энэ тийм маш одоо гоё гоё зөвлөгөөнүүд өгч чаддаг болтгүй юм байна. Энэ хичээл сэтгэл бана одоо манай эхнэр маань бас өөрөө маш их хичээл сэтгэл байгасан. Өөрөө чадахгүй байсан зүйлийг одоо чаддаг болох гэж аггүй их хичээл сэтгэл байгаа. Тэрийг нь би хажимс нь хаадаг гэх мэтэрчээсэн байхгүй. Өмнө нь одоо ингээл жоохон юм дээрс болвол жоохон цохолтой л тэрнээс болоод би тэр ингээл муудалсан гэсэн бол одоо тэр цохолтхан гэсэн багасаад эсэргээр одоо аггүй юмд талархдаг болоод тэгэд миний гаргаж байгаа өөрсөлтүүдэд манай хүн бас маш их одоо баярлалаад ингээд бүр надад улам хайртай болж байгаа юм хэлээ. Тэгэхгүйд нь би бас тэрийг сонсчихвол өөрсдөгч байгаа өсөө илүү үзүүл маа санагдаад байна шүү дээ. Аа яг зөв тийм байна тий. Нэг нь нөгөөхөд одоо гоё эрг янгод нөгөөх нь тэрийг хүлээж авах буцаад эрг мөнгөхгүй л ингээд тэгээд ангот нөгөө нэг төрөөч ярьсан дээр сэтгэлцэн нас манд бүр огцон дэжлэх юм. Эхин нэрээ мартал одоо юу вэ? Тэгээд хойш нэгдэх хүмүүс нь бол мэднэ гэж үнэхээр. Аа. Эхин нэри одоо маш дайчин юмд одоо тууштай ханддаг. Шинээр юм олж мэтээ гэсэн тийм одоо одоо сэтгэл юм маш өвлөн гэх юм одоо сурч заяа тий. Энийг амжилт амьдралтаа хэрэгжүүлэх гэдэг одоо тэр одоо маш өндөр. Хаанаас ч юм одоо гэр бүлтэй ч юм хүүхдтэй ч юм хэрэгтэй маш их гой гой номнуудыг олж уншчаал надад яаж бол тэрнийхэн тал ингээд бүр догтлол ингээд бусад хүмүүс одоо тэгээ яаж түгэх үү гой болж мэдсэн юм аа бусдад яаж түгэх үү гэдэг ингээд бүр хамаг сэтгэлээрээ ханддаг. Тийм сэтгэлийг нэг хүмүүс маш ихээр үнэлээд одоо оо гэж хэлсэн юмс нь би бол итгэж байгаа гэдэг одоо бүр өөр юм гэсэн брэнд болсон. Аа яг тэр. Яс энэ тийм маш одоо миний ард талд байж чаддаг бас одоо намайг дэмжиж өгдөг намайг одоо надтай дотно байх гэж маш хэцүүтэй ийм юм дээр нэртэй байгаас өөрийгөө хацдаг гэж боддог. Яг тэр. Бас их энэ талнаар нэртэй маш их хайртай шүү гэж хэлмээр байна.